Сайн байцгаана уу? Говь Сүмбэр аймгийн 5 дахь сургуулийн мэргэжлийн багш нарын бүлэг байна. Манай бүлгийн нэр бол Science. За манай багийн зорилго байгаль ухааны хичээлүүдийн туршилт тулгуурсан сурагчдыг идэх оролцоог нэмэгдүүлэх. За эдгээр энэ зорилгыг биелүүлэхэд дараах асуудлууд үүссэн. Туршилтын заавар уншиж ойлгох чадвар сул, шинжлэх ухааны нэр томьёог ойлгох хэрэглэх чадвар сул, бие даан туршилт хийх чадвар сул байсан манай хүүхдүүд. За тэгвэл эдгээр асуудлыг дараах үйл ажиллагаагаар шийдвэрсэн байгаа. Улиралд нэг удаа төвтөртэй үржлийн боловсролыг тусгасан интеграц хичээл заах, гарын дорох материалаар хийж болох туршилтуудыг бие даалт болгон өгөх, сурагчдын бүтээлийн үзэсгэлэн гаргах, туршилт хичээлийн өдөрлөг зохион байгуулах, мэдлэг платформд хамтын хичээл оруулах үйл ажиллагаануудыг төлөвлөсөн. Эдгээр үйл ажиллагааны төлөвлөсний үр дүнд улиралд нэг удаа доктортой хүршлийн боловсролыг тусгасан интеграц хичээл заасан. За ингэснээр хүүхдүүд илүү байгалийн ухааны хичээлийг сонирхох, байгалийн ухааны туршилтуудыг хийх чадвар суралцсан байгаа. За сурагчдын бүтээлийн үзэсгэлэн гаргасан, хүүхдүүд өөрсдийн гарын дорох материалаа ашиглан туршилт хийсэн. За туршилт хичээлийн өдөрлөг мөн зохион байгуулсан байгаа. За энэ өдөрлөгт болохоор анги бүрээс 6 хүүхдтэй нэг баг оролцуулаад физик, хим, биологи, газар зүйн хичээлүүдийн туршилтуудыг дараалан дагуулж хийж гүйцэтгээд хамгийн сайн гүйцэтгсэн багийг шагнаж урамшуулсан. Ингэснээр хүүхдүүд сурагчдын шинжлэх ухааны арга байдал нь илүү сайн, туршилтын зааврыг сайн ойлгож унших чадвар нь нэмэгдсэн гэж үзэж байгаа. Эдгээр энэ үйл ажиллагааны үр дүнд сурагчдын хувьд гарсан үр дүн гэх юм бол байгалийн ухааны хичээлүүдийг сонгосон сурагчдын доо нэмэгдсэн. Тухайлбал 2023 оноос 2024 оны хичээлийн жил байгалийн ухааны хичээлийг 62 хүүхэд сонгож байсан бол 2024 оноос 2025 оны хичээлийн жилд 150 суралцагч болж нэмэгдсэн. Энэ үйл ажиллагаануудыг хийсний дараа багш нарт гарсан үр дүн гэх юм бол мэргэжлийн бүлгийн багш нарын багаар ажиллах чадвар нь илүү сайжирсан. Мөн мэдлэг платформд 2 нэг хичээлийг оруулснараа үндэсний хэмжээний түгээн дэлгэрүүлж болж чадсан байгаа.